Арим дүргийн хүмүүзэгчдээ MS телевизийн лав гариг бүрийн 21 цаг 40 минутаас та бүхэнд хүргэдэг Би Монгол хайртай нэвтрүүлгийн 2 дахь дугаар эхэлж байна. Нэвтрүүлгийн 2 дахь дугаар та бүхэнд хүрч байгаа учраас нэвтрүүлгийн хамтлаг товчхон мэдээлэл хүргэе гэж бодж байна. Энэ нэвтрүүлгийн гол зорилго бол Монголд амьдарч бидний соёл, боловсрол, за бидний хэл түүх соёлыг судалж байгаа Монголч эрдэмтэд болоод за Монголд амьдарч байгаа гадаадын хүмүүс Монголын талаар, монголчууд бидний талаар ямар үзэл бодолтой явдаг вэ гэдэг талаар үзэгч та бүхэнд хүрэх ийм нэвтрүүлэг юм. Ингээд одоо нэвтрүүлгийг маань байнгын болоод тухайн одоо өдрийн зочноор үргэлжлүүлж байгаа зочтойгоо үзэгч та бүхэнд танилцуулъя. Ингээд миний зүүн гарт талд бол Стив Морел Арим төргий Франц улсын иргэн та бол одоо Монголын морин хур хөгжмийг сонирхон судалж байгаа. Тэгээд бас гайхалтай тоглог дээр нь каллиграфаар одоо бичдэг. Дээр нь би таны харсан Facebook дээрээ одоо Монгол өчгээр пост бичиж байгаа. Энэ бол одоо үнэхээр надад гайхалтай санагдсан. Нэвтрүүлэгтээ тавтай морил. За дараагийн зочин маань одоо манай энтхэг улсын иргэн Сурендра Кумар Масал байгаа. Танд арим төргий. За арим мэд. Ингээд та бол одоо Намасте эстраны ерөнхий менежер тэгээд Монголд одоо энтхэг соёлыг түгээж энтхэг хоолыг монголчууд танилж байгаа танд баярлалаа нэвтрүүлэгтээ тавтай морил. Дараагийн зочин маань одоо Японы улсын иргэн Монголд одоо 14 жил амьдарч байгаа Ибукоро Томако арим мэд төргий тань. Нэвтрүүлэгтээ тавтай морил. За таны хувьд бол маш олон одоо зүйлийг давхар хийдэг. За өөрөө бол одоо зөвгийн ажих уу эрхэлдэг. За дээр нь бол одоо Эдмон компанид Японы номын редактор ажилладаг гэж би сонслоо. За дээр нь Михачи компани захирал танд арим төгийн нэвтрүүлэгтээ тавтай морил. За манай одоо нэвтрүүлгийн зочин. За дээр нь бол надтай хамт энэ нэвтрүүлгийг хөтлөхөр сууж байгаа манай сэтгүүлч Монголч эрдэмтэд Юри Николаевич Кучкин танд арим төргий. Та бол одоо дэлхийд аяар нийтдээ 50 гаруй монгол судлаач байдаг гэсэн 50хан. Тэгэхээр та бол тэдний нэг Монголын түүх соёл бидний аж ахуйн амьдралыг дэлхийд одоо сурталчилж байгаа ийм одоо гахалтай хүн. Тэгэхээр таны одоо зохиосон номыг одоо дурдхад бол одоо монголчуудын тухайн нэвтрхийн тал Орос Монгол тойл үчигээ тавл Монголын бас зөвхөн боловсролын салбарт ч гэсэн өөрийн хувь нэмрээ оруулж байгаа юм хүн. Нэвтрүүлэгтээ тавтай амарлаарай мэдгүй. За таныг би одоо өнөөдрийн нэвтрүүлгийн маань одоо зочин шин зочныг танилцуулаач гэж урьж байна. Өнөөдөр манай найз одоо Дима Дмитрий Дима тагаа нэрсэн байна. Одоо та нар мэдчихэж байгаа Орос Монголын найрамдлын сар болж байгаа. Тэгээ Дима тэр найрамдлын сарын одоо хамтын ажиллагаа хөгжмийн урлагийн одоо хамтын ажиллагааны асуудлыг хариуцч хөтөлбөрийг хариуцж байгаа. Одоо бас нэг том арга хэмжээ бэлдэж байгаа. Тэгээд өөрөө цаашдаа өөрөө юу яарна. А би бас юу хэлэх гэсэн бэ? Дөнгөж сая өмнө Солонгос Алекс Кан гэж хүн байгаа. Тэрний арга хэмжээнээс шууд нааш ирж байгаа. Тэр бол Канад улсын хамгийн том гэж дуцагдах уран зохиолын шагнал одоо саяхан авсан байна. Тэгээд тэр арга хэмжээнд Канада элчин сайдын яам, Солонгосын элчин сайдын яам зохион байгуулж байна. Тэгээд цаашдаа тэр Алекс Каныг бас нааш өрнө гэж бодож байна. Тэгэхгүй бол бид нараас та нар уже ядарсан байж магадгүй. Харин яг Дима одоо цоошины зочин байгаа. Тэгээд юу хэлэх гэсэн одоо товчхон би бас номондоо бичсэн. Миний нөгөө Монголовет, Монгол судлаач гэж ном байгаа. Ер нь Монголд одоо ч амьдарч ажиллаж байгаа, дээр үед амьдарч ажиллаж исэн гадаад нэг хүмүүс бас нэлээ олон нэртэй алдартай хүмүүс байсан шүү. Хүмүүс одоо мэдхгүй байж магадгүй. Америкийн нэг ерөнхийлөгч тэгтээ олон 10 жилийн өмнө нэг залуу байхдаа бас Монголд эрдмийн ажил хийж байсан, судалгаа хийж байсан нэг хүн байсан да. Яг номондоо би тэрийг бичсэн. Манай Оросын жишээлх юм бол Олимпийн авраг 10 хүн одоо Монголд бас мэрэгчлэлтэн хийж байсан. Намаг эрдэнтед ажиллаж байсан миний насны хүмүүс бол мэдчихэж байгаа Владимир Высоцкий бас нэртэй алдартай дүүчин байсан. Тэрний эхнэр бас эрдэнтед ажиллаж байсан. Ийм том олон хүмүүс байсан. Тэгээд би одоо уучлаарай нэг боломж ашиглаад миний хүү одоо 7 настай Антошка одоо зургтаар харж байна. Тэгээд Антошка сайн байна уу? Тэгээд гэж хэлье гэж бодож байна. Өнөөдөр бидний чөлөөтэй монголчуудаа үзэгчтэйгээ ярилцах сэдв бол үндэстний онцлог гэдэг сэдвээр ярилцъя гэж бодсон. Үндэстэн бүхэн өөрийн гэсэн онцлогтой байдаг. Тэгэхээр онцлог гэдэг юуг хэлж байна вэ гэхээр онцлог гэхээр зан чанарын болоод амьдралыг үзэх үзэл, философи, тэгээд ёс заншлын онцлогийг бид ярих гэж бодлоо да. За тухайн улсад мэндэлсэн хүүхэд бол тухайн улсын төрсний гэрчлэгийг аваад энэ улсын иргэн боллоо гэж ярьдаг. Гэтэл тэрний тэр бол өөр хэрэг. А ямар одоо характер ямар зан гарашин ямар одоо үйлдэл энэ таныг жишээ нь Франц хүн болгоод таныг энтгэх хүн болгоод таныг Япон хүн болгоод Орос хүн болгох юм бэ? Энэ талаар хаваалцаач. За танаас эхлэе. Аюурга танаас эхлэе. Наа тийм.
Ер нь үндэсний онцлогуудыг ярих юм бол энэ баг хизээч тусшгүй сэдв байж болно. Хамгийн гол нь одоо өөр улс орноос нааш ирсэн Монголд ирсэн хүмүүс одоо монголчуудын ийм одоо заншил ч юм уу, ийм одоо далал заншил одоо яаж хүлээж авч байгаа. Заримдаа хүмүүс одоо дандар сайн мэдчихэж байгаа шүү дээ. Би бол манчуг хэлэхгүй. Монголчууд бол цагаа ер нь барьдаг үлдээ. Ер нь тий. Тэгээд одоо бид нэг цагт одоо хүмүүстэй уулзахаар тохиролцсон цагтаа ирээгүй одоо гомдох юм уу, яах юм уу? Тэгээд би нөгөө Пржевальский гэж манай нэрт газар зүйч нэрт одоо Эрдэнэтэнд байсан судлаач байсан. Тэрний номноос уншсан да. Заримдаа тэр өдөр, жишээлбэл 2 дахь өдөр мөн 3 дахь өдөр одоо айлд экспедицид явъя гэж тохиролцоод хүмүүс ерөөсөө тэр өдөр ирээгүй. Тэгээд дараа тэр улсуудаас зүгээр хүмүүсээс монголчуудаас асууж ийн. Өчигдөр уулзахаар, өчигдөр явхаар тохиролцсон шүү. Тэгээд хүмүүс юу гэж хариулдаг? Гэхдээ энэ онд чинь энэ жилд хичнээн олон хоног байгаа юунд ярах вэ? Яаруул даарна тий. Тэгээд монголчуудын одоо заншлууд, үндэсний онцлогууд ер нь монголын монголчуудын юунаас нилийх хамаарч байна. Одоо сэтгэлгээ гэж ярьдаг менталитет монголчуудын одоо зүйрүг. Хэрэв зүйрүг одоо сайн монгол зүрх сайн сурах юм бол, сайн мэдчих явах юм бол, сайн мэдрэх юм бол тэгээд ер нь энэ бүх явдлыг төвчээрт хүлээж авна. Уурлахгүй одоо хүлээцтэй хүлээж авах юм бол тэгээд бүх юм гайг болно гэж бодож байна. Ямар зан чанарт нь таныг орс хүн гэдгийг юу нэлтгэхэд идэг юм бэ? Орс монгол, орсууд монголчууд нилээ их адилхан төстэй юмнууд байдаг гэж би бодож байна. Орсууд ч монголчууд ч бид одоо нүүд алдам тал өргөн одоо хээр тий тал байгаа учраас тэгээд ер нь та нар одоо өөрсдөө мэдчихэж байгаа. Хэрвээ хойноос нааша ямар нэгэн байгуулгын шугамар, компани шугамар хүмүүс ирэх юм бол монголчууд маш сайн элексэг, маш сайн дотноо хүлээж авдаг. Бараг сүлчин мөнгөөр ч одоо дайлж болно. Оросод бас адилхан. Энэ бол одоо энэ талар нэлийх сонирхолтой. Хоёр дугаарт орсууд ч байна, монголчууд ч байна, бас сүнюуч замтай гэж хэлж болно. Сүнюуч шиний юмыг бас маш хурдан сэтгэн. Тэгээд би бусад орнуудаар явхдаа, жишээлбэл Америк явхдаа орсууд ч байна, монголчууд ч байна, амархан дасаж, амархан шиний ажлыг эхэлж, амархан дамжилт харьцсангүй амархан амжилт олж байна гэж би бодож байна. Өөрөөр хэлэх юм бол орсууд ч байна, монголчууд ч байна, дэлхийд бусад орнуудад, бусад үндэстэнд одоо нээлттэй хүмүүс байна гэж би бодож байна. Нээлттэй. За. Манай японочууд хэлэх юм бол яаж штэ тийм ээ. Монголчуудтай харьцуулах юм бол нэлээд хатуу хүмүүс. Тэгээ бас их нэг алтайгаа давч давтдгүй. Юу юм бэ? Монголчууд ямар байдаг вэ гэхээр Монголчууд ямар байдаг вэ гэхээр их зөөлөн их юу ятима их очлаа их зөөлөн. Тэгээ би юу гэсэн юм бэ? Японочууд бол ер нь амархан юм зовлонг мартдаг хүмүүс юм болоо гэж бодож байна. Тэгээ бас өөр нэг юм харьцуулах юм бол монголчууд их оронч идэв шүү дээ. Манай японочууд ийл ингээд манай япон орн ийм байдаг, ийм мундаг байдаг, агуу байдаг гэд хизээж хэлдэггүй. Тим ялгаа байд юм болоо гэж бодож байна. Гумар таны юм. За миний хувьд бол одоо бас л одоо аюур ноён аюур хэлээ тийм ээ. Одоо маш олон зүйл байна. Одоо яаж зоншил тэгэд хүмүүсийн тэр хайш авира зан одоо өөрөө би аав явж байгаа байдал бол тухайн орны маш олон зүйлсээс бүрддэг тийм ээ. Энтэг хүмүүсийн хувьд бол би ингэж боддөг ер нь альва соёл бол одоо альва одоо хүмүүс альва нийгэм бол төгс бол биш тийм ээ. Одоо энтэг бол одоо байж болохгүй зүйлс одоо бидний каст системүүд байна тийм ээ. Баяа дуу ялгааны тэр сэтгэлээ байна хүмүүсээ. Тэр бол одоо жишээ өнөөгийн одоо нийгэмд өнөөгийн одоо энэ галбалтсан тийм ээ. Тэм нийгэмд үнэхээр байх ёстой зүйл үгүй гэдэг байна жишээ.
тэр талд өөр надад бол их гоё санагдсан. Би чи яг 2002 онд ирсэн. Тэгсэн чинь эхний өдөр 6 сарын 1-нд таарсан. Тэгсэн чинь яг ажлаа тараад бүх ажилчид ширээн дээр тэр үйлчлэгч байна уу, цэрэг байна уу, дарга байна уу, хамаагүй зөөгч байна уу, тийм ээ. Бүгдрээ бараг хинэн дарга хинэн юу мэддэггүй. Энтэгд бол тэм зүйл бол хэцүү. Одоо бараг дарганы тустай ширээн дээр сууж чинь. Тэгээд ажилчид нь тустай асуугаад тэлвэр надад айгүй нийтлэг. Тэгээд хүнийг одоо мөнгөөрөө хүнийг одоо гадны төрх байдлаараа нэг ялгаардаггүй. Одоо энэ тэгмэс бол хоорондоо уулзлаараа эхлээд нэр овоогоо асууна. Бид нэр овоогч нэг үргийн овог нь яг нөгөө каст системтэй холбоотой байдаг. Тэгэнгүүт за энэ нөхөр нэг гарал үүсэл нь тэр хавиас байна. Яг тэрэнд үнслээд дараагийн харилцаагаа үүсдэг байхгүй юу. Тэгэл надад бол тэр их гоё санагдсан. Тэгээд их альва болсон сая бас хэлээ тийм ээ. Муу зүйлийг амархан мартаж чаддаг. Одоо бид нэр бол энтик кино үздэг бах хүмүүс баг 50 жилийн өмн 100 жилийн өмн чи манай өвөгөө тэгж зовоолсан би чамаас хөшөөг аавна гэдэг чи маа. Тэр зүйл одоо Монгол бол байхгүй. Одоо баг одоо муудсан бол цагийн дараа гайгу болцдог ч юм уу. Тэглээ тэр өөр надад их таалагддаг. Тэгэл хутлаа ярьсан ч үнэн ярьсан ч тэнд нэг айц яхаар би шууд нүрэн дээр хэлцдэг. Одоо энэ олон зэн сүйрэн байгаа нийгэмд чи хүмүүс аюу хэцүү болсон байгаа тийм ээ. Айгу зал ихтэй үнийн хутлаа нь мэддэггүй. Одоо би бол яг үнэн хэлэхэд заримдаа өөрийнхөө нутгийн хүмүүстэй энтэг хүмүүстэй харьцлаараа ихнээ бараг 30 минут цаг ойлгохгүй шүү дээ тэр хүнийг. Үнэн хэлээд байна уу, хутлаа хэлээд байна. Тэг Монгол үндэ бол за нэг 15-20 минут ярих за нэг ах удаа уулсан ч гэсэн нэг эм маягийн хүн байна гэж нэг ихнээ нөгөө одоо ойлголтыг авчдаг тухайн үений талаар. Тэгэхээр одоо альва нийгэмд гэхдээ мэдээж тэр соёлыг энд зүү хөө ковид гэдэг хэцүү. Энэ соёлыг зүү хөө тийшээ ковид гэдэг хэцүү. Тэ. Дастэй байв. Франц хүний таныг одоо ямар шин ямар одоо зам чанарт нь энэ яг франц хүн байна да гэд Француудын тэр зам чанарын онцлог нь юу байдаг? Манай франц хүмүүс хамгийн чухал зүйл хоол. Тэгээд бид нар хоол тугаа дандаа боддог. Тэгээд бүх зүйл манай хүмүүс дандаа хоол мөрөдөл шиг болно. Тэгээд энэ маш чухал. Тэгээд бид нар бас бүх зүйл жоохон сайхан байх ёстой. Тэгээд хоол, байр, ном, хувцас дандаа жоохон фэшн шиг байх ёстой. Яг ангийн жоохон борохгүй. Тэгээд бид нар бас урлан маш их дуртай. Тэгээд бид нар музей их байгаа, кино театр бас их байгаа, соёл хамгийн чухал. Яг хоол, тэгээд соёл бас маш их чухал. Тэгээд бид нар жоохон зарах уу хүмүүс. Тэгээд яагдгээр хэрвээ бид нар нэг зүйл маш их дуртай, маш их энерги өгөх чаддаг. Гэхдээ хэрвээ жоохон дурггүй яг энэ болно. Оо ямар муу гэдэг чи жоохон эм болно тийм ээ. Тэгээд дурггүй зүйл бид нар сайн хийх чадахгүй. Эсвэл жоохон маш их бодно яаж жоохон ажиллах чадна. Гэхдээ ажил хийн энэ ургасан уу? Тэгээд энэ жоохон заргу зан. Тэгээд жоохон ажил гэхдээ том ажил хийн. Тэгээд энэ тухайг тэгээд ямар үр зүйл. Тэгээд бид нар бас энэ урлан шиг бас сөнийж. Тэгээд бүх зүйл бас санаа огн. Тэгээд тэ магадгүй болоо. Тэгээд миний манай Димагийн үед. Дима уу өөрөө тухай дууч хэлээ. Тэгээд бидэнд нэг юм догсон тийх хөгжмөд. Зай. Сэн басан уу? Миний монголс найсара. Очлараа миний монголор. Би ант ярсан хуэрмян хуэр. Украин. Саксофонч. Миний эхнэр монгол. Миний хүү
2002 энд Монгол байна. А 2002-2005 бид жил байн Монгол чулга дара колледж, Хугжинбуржи колледж, Суис. 2002 мене зар сиди, мене сиди, 2002 тэрэ. Мене 2002 Монгол энтэн Балха, Балхжав, ин помог мне с дисковую запустить. И он мне вообще здорово помогает. Надо их тусить, да? Да, да, да. Это толстый дыр. Да. Мене билик. Ду. Орос ду. Набис. А я композитор Раймонд Паулс. Ушмин Цехович Раймонд Паулс. Тэгэд эргээд ярилцсандаа ороход түрүүн яг миний асуулт зарим нь бол хариулчлаа л да. Монгол хүний онцлог ялгаа гэд би тэгэд нэг 20 дугаар зууны монголчууд гэд нэг ном дээр та бүгд баг урьсан бах тийм монголчуудын 19 20 дугаар зууны монголчуудын зам төлөвийн тухай бичсэн байгаа юм л та Германы хоёр одоо эрдэмтэн Монголд ирснийхээ дараа тэгэд бичгтээ бол монголчууд бол их дүлгөөн ааштай аль болох хүнтэй эвтэй харьцдаг тэгэд их зочломтгой хэнийг ч ялгалгүй ингээ гэртээ оруулаад дайлаад зочлоод гардаг ийм хүмүүс байдаг тэгтээ гагцгүй сул тал нь бол их төргөн ууртай ийм хүмүүс байдаг гэд бичсэн байсан тэгэд та бүгд одоо яг ингээд хоёр соёлыг харьцуулаад ингээд амьдарч байгаа ийм одоо юу гэх их аз завшаантай юм шиг надад санагтаад байгаа байхгүй өөрийн орны соёлтой одоо манай орны соёлыг харьцуулаад ингээд харж байхад одоо чинь 21-р зууны яг өнөөгийн монголчуудыг юу гэж тодорхойлох вэ? Би юу эхлэх үү? За тэгээд одоо Монголын онцлог тийм ээ. Би нэг жил өмнө офс очисан. Тэгээд би маш их гайсан хүүхдүүдээс. Яг гэвэл манай Францын хүүхэд тэнэг биш гэхдээ ухаан нэлд жоохон байхгүй. Яг гэвэл бид нар манай аавэж маш их хамгаардаг тийм ээ. Тэгээд бид нар сайн нэлд чадахгүй. Тэгээд магадгүй манай хүүхдүүд ухаан 12 нэлд эхлэдэг тийм ээ. Тэгээд би офс явсан. Тэгээд баг хүүхдүүд магадгүй 3 настай, 4 настай мөр унаг яг энгийн
амархан. Тэгээд маш их ухаантай, маш ярих чаддаг, уламжлалт маш сайн мэддэг. Тэгээд энэ надад маш их гайсан. Тэгээд би яг нэг хүүхэд надад амар гайсан. Тэр 12-13 настай байсан. Тэгээд тэр ганцаараа мөр аду малсан. Тэгээд уулын дээр магадгүй 2-3 хоног хонсон. Тэгээд магадгүй мэдгүй хэдэн аду байсан, 25-35 аду байсан. Тэгээд тэр ганцаараа явсан, малсан. Тэгээд буцаад ирсэн. Яг амархан. Яг асуудал байхгүй зүгээр. Тэгээд хоёрдугаар түүний аавч бас айх байхгүй. Яг зүгээр. Тэгээд хэрвээ би одоо хүүхэд байсан магадгүй 30 минут ганцаараа явна. Миний ээж "Стэв ханаа юу хийдээ? Магадгүй тэр асуудал байгаа. Яагаад тэр одоо буцаад ирэх хэрэгтэй?" Тэгээд энэ маш их ярахтай. Тэгээд би энэ маш их хүндэлдэг. Тэгээд би энэ гарсан. Тэгээд зүгээр энэ нэвтрүүлгийг ингээд харж байгаа. Яг ингээл баахан нөгөө нэг Монголд амьдардаг хүмүүс сулахчаал монголчуудыг магтах гээд байгаа юм бол биш шүү. Зүгээр л яг л хүн болгонд эсвэл үндэстэн болгонд ямар нэг тийм байдаг сайхан чарамшин байгаа, муухай чарамшин байгаа. Тэгээ ямар ч тийм цензуургүйгээр та бүхэн бас яриараа чүсэй. За Кумар яваад. Бид нэр бол автээ одоо амьдралын югаар одоо ажлын шугамар чи мэрэгчлийн шугамар гэхдээ яг номоор судалсан хүмүүс бол одоо ноён аюур байгаа шүү дээ өгөн. Таны туршлаганаас одоо бид нэр чигсэн суралцах хэрэгтэй. Одоо тий та эхлээд би бол ноён аюур сонсомор байна тийм ээ. А сая хүүхдүүдийн тухай ярьж байсан учраас би ийм нэг юм хэлмээр байна. Одоо Монголд хамгийн чухал бол хамгийн хэрэгтэй бол эрдэнч биш одоо энэ зургтар банк сүлжин хоёр өдөр яригадад байна. Оюу толгойч биш Монгол хүүхдүүд хамгийн чухал байна. Тэгээд Монгол хүүхдүүд ер нь нилийн хөвөр моц заншилтай замтай. Би Артек олон улсын пионерийн зүсланд 3 удаа 3 жил ажилласан Монгол хүүхдүүдтэй. Тэгээд Монгол хүүхдүүд бүсд хүүхдүүдийг бодвол бас нилийн бид рүү ярьж исэн. Сониуч маш идэхтэй. Тэгээд хэрвээ Монгол хүүхдүүдээс одоо яг энэ улсад юу болж байгаа, яах ёстой гэж асуувал одоогийн улс төрчдөөс хамаагүй илүү юм хэлж чадна. Би нэг жишээ хэлдэг. Хэр зарим улсууд одоо та нар мэдчихэж байгаа шүү дээ. Зарим хүмүүс жишээлбэл социализм үед одоо зөвлөлтөөс одоо холбоот улсаас Монголд үзүүлж байсан тусламжийн талаар янз янз юм ярьж байхад би нэг л жишээ хэлдэг. Миний 5 настай охин 5 настай байхад бид одоо урагшаа яваад тэгээд цагаан хэрмийг үзээд тэгээд асуучин. Аав, энийг чинь хятадууд өөрсдөө барьсан уу, зөвлөлтийн мэрэгчлэнүүд барьсан уу гэж асуучин. Өөрө хэлэх юм бол жоохон хүүхэд ч гэсэн дэлхийд даяар бүх юм зөвлөлтийн мэрэгчлэнүүд барьсан гэж үзэж байгаа. Тэгээд одоо янз янзын одоо өөрсдөө улс төрч гэдэг улсууд хэрвээ тэр зөвлөлтийн тусалцаа гэж шилжих юм бол одоо үгүйсгэж байгаа юм бол одоо хүүхдүүдээс асуу тий. Одоо би түрүү бас ярьжсэн юм санаа зовчихсан. Интернет хүмүүс ялангуяа хүүхдүүдийг ашиглаж байна. Тэр одоо нэг талаар даяарчлал гэж нэр том юм байна. Нөгөө талаас Монголын одоо үлгэр тий үндэсний үлгэр түүх одоо хэр зэрэг мэдж байгаа бас асуудал гарч ирж байгаа. Өөрөөр хэлэх юм бол одоо бид хүссэн ч хүсээгүй одоо хэрвээ орсууд монголчуудыг харьцуулах юм бол хэрвээ орсын үлгэр авч үзэх юм бол монголын үлгэр ч гэсэн тий юу л харагдаад байна. Ямар нэгэн одоо амжилтыг ерөөсөө маш богино хугацаанд тий орсын нэг үлгэрүүд байдаг штэ тэгэт шууд одоо биелүүлдэг ч юм уу нэг тийм хүсэл биелүүлдэг одоо алдан загас ч юм уу өөр ямар нэгэн тийм ид шидтэй юм байдаг тий бол бид бол тийм юмд одоо их анхаарч байгаа. Хятадын их юм уу солонгосын үлгэрүүд Японы үлгэрүүд авч үзэх юм бол хүмүүс одоо олон жил ажиллаад тэгэт хэзээ нэгэн цагт хитгэн янчаантай болоод байдаг ч юм уу тий. Тэгэт ийм онцлогууд байна. Ийм онцлогуудыг тэгэт ялангуяа даяарчлын үед одоо яаж ашиглах вэ? Хүүхдүүдэд яаж хүмүүс болгох вэ гэж одоо нэг бодвучтай юм байна. Баярлалаа. За миний хувьд бол одоо
одоо сая таарлаа шүү тийм ээ. Мэдээ сайн сайхан юм бол маш олон маань нийгэмд тийм ээ. Тэгээд тэгтээ нөгөө засч болохоор юмнууд зөндөө байна. Надад бол нөгөө хөөрхөн юм ихтэй байвал дахиад жоохон юм турших юм бол илүү хөөрхөн болно гэдэгтэй адилхан яг би бодлогоос юм хэлмээр байна. Монголд бол одоо энэ тэгтээ хайрцангуй гайгүй болсон. Яг 2002 он ах ирэхэд 10 хэдэн жилийн өмнө харьцуулах юм бол шал өөр болсон. Тэгтээ бас байна. Одоо энэ архны одоо хэтрүүлсэн хэрэглээ. Над бол ганц тэр л хамгийн том асуудал зүгээр миний хувийн хувьд шүү. Тэр нийгэмд хөгжлөлтөд хэр их нөлөөлж байгаа би мэдэхгүй байна. Эсвэл нийгмийн одоо юунд яагаад гэвэл бид нэр одоо би ажиллаас гэрлүүгээ бас алхаа явдаг. Ажил муу болж өгөл алхаал явахыг одоо хичээдэг. Одоо согтсон тааралдах өдөр маш цөөхөн. Тэг согтсон хүмүүс ханагч хүн байна. Тэ мэ? Сайн зүйл хийх гэдэг бол ховор штт. Зүгээр юу ч хийдэхгүй маяг ядаж нэг хараалын үгэн хэлээ өнгөрөн штт. Тэгэхээр энэ бол юу вэ гэвэл би бол одоо юу хэлэх гээд байна вэ гэвэл үр хүүхдүүдтэй шууд хүүхдгийг бол одоо миний хүү чи арай хууж болохгүй шүү тэгсэн мөртлөөс аав нь арай арай хуугаад гэрлүү ороод дэрээд байла одоо тэр чин зүгээр үлгэр л ярьчихна гэсэн үг шүү дээ. Би бол тэрийг л хэлмэр байна. Одоо хаа ганц одоо шүүн унтж байгаа гиндэж очтой. Тэгсэн чи хажуу айл нөхөр нь согтоо орж ирээд тэгээд одоо гэр ихнийг зовооч юм. Тэгэхээр альж нэг юм одоо би түр хэллээ шүү дээ. Одоо энэ тэгт бол жишээ тэр каст систем байна. Ядуу одоо байна сашны асуудлууд байна. Тэрэн шиг Монголын нийгэмд бол өнөөгөө байдал одоо энэ хүмүүсээ зохицуулж болохоор зүйл байгаа. Энэ бол одоо мэдээж одоо юу биш. Тэгэлэр энийг л болчвол оо бид нэр тэрнээс сурсан, энэнээс сурсан гэж өөрөх бурууга хэллүүз яаж болохгүй шүү дээ. Би маргааш миний найз тамиг татдаг байж болно. Би маргааш тэрнээс аваад сурж байгаа юм бол миний л буруу шүү дээ. Ор сахнараас сурсан эсвэл одоо солонгочуд баар нээж тэгэж хэн хэлүүлж ихэд хэрэггүй шүү дээ. Тэр хүмүүс өөрөө амьдралаа өөрөө аваа явчихна. Бид нэр өөрөө амьдралаа өөрөө зохицуулах хэрэгтэй. Гэхдээ яг би хэллээ түрүү тийм ээ ах миний яриа эхлүүлэхээс өмнө харьцангуй баг болсон. Одоо бол хүмүүс арай л нэг баг градт одоо юу ПУ гэдэг юм уу улаан вино гэдэг юм одоо вино гэдэг юм уу тийм ээ тэр лөө шилжиж байгаа. Энд чи бас би бол дэвшилт гэж үзэж чинь. Аа мэдээс сайхан зүйл бол зөндөө байна. Би бол одоо зин сэтгэлээ сусч байгаа юм тэр л байна. Тамаа ками. Миний хувьд шал өөр юм яа. Гэтэ хүүхдийн тухай. Би манай охин чи төрсөнөөс хойш бараг Монголд өссөн хүүхэд. Монгол хүүхэд байгаа. Тэгээд би бол Япон ээж байгаа байхгүй юу? Яаж ч бодсон Япон хүн байгаа. Тэгээ яаж хүмүүжүүлэх вэ гэхээр Япон аргаар хүмүүжүүлж байгаа. Манай охин хит хитэн удаа би хүүхдээ үнэхээрээ би өөрийнхөө охиноо үнэхээр өрөвдчихсэн байхгүй. Тэгээ би яадаг вэ гэхээр Япон аргаар хүүхд болохгүй юм хийсэн бол хаан ч гэсэн тий хүүхдийн сургуульд ч гэсэн найзуудын хажууд ч гэсэн загинтэг чи болохгүй ингэж болохгүй тэгэж болохгүй загинтэг. Тэр хүүхдийн нэр хүнд энэ тэр хамаагүй газар дээр загинтэг. Ихтэй Монгол эхчүүд яадаг вэ гэхээр хүүхд ямар ч буруутайсэн хүүхдийг өмөрдөг тийм үү. Тэгэхээр манай охиныг одоо юу гэхийн ээж нь ерөөсө өмөрч байгааг байхгүй тэрэн дээр үнэхээр өрөвдөд идэв. Тэр бас том юу юм болоо соёлын ялгаа байд юм болоо гэж бодож байгаа. Дэмагийн хоспитальны дижи культурын дижи монголский отличие. Там говорю по-русски. Биорчул. Дело в том, что мне нравится здесь подход родителей к детям. Вот здесь очень большое значение имеет культура. Хүүхдүүдэд яаж хандж байгаа надад таалагдчих ингэнэ. Культура воспитания монголов, культура воспитания родителей к детям. Вот, и хочу сказать, что
здесь дети очень благодарны своим родителям. Они благодарны вот и всегда вот о своих родителях, своих мамах. Хухтут, монгол хухтут, а вы что их талдахачи вот так. Вот большое почтение. И хунт что? Вот и вот даже взять праздник Цагансар. Цагансарин байрегав чот символ. Который мне также очень нравится. Это большое большой почет. Чинхен, вот хунт это клин байр волчин, да? Большой почет именно старшему поколению. Ялунгу Ахмад в мусике хунт это чина. И просто-напросто, когда впервые я был на Цагансаре, я просто был приятно удивлен. Цагансарин байрегав чот Уцчхархат ле надо дихтати вас их кайхлтес. Когда все вместе вот и празднуют. Бугдэр цуглар шанта тимдиглэт байдаг. Этим все сказано. Ийм л байна. Би ти та гэдэг сайн ингээд миний асуулт ингээд хариулаад суучихыг хараад ингэж бодлоо л та. Би яг ингээд нэг асуулт тавихаар та гэдэг миний нөгөө нэг дараачийн тавьчих байгаа асуултад ингээд хариулаад байгаа байхгүй юу? Би ингэж явж гаад нөгөө хүүхд рүү орчих гээд хүүхдүүдийн нөгөө нэг боловсралт одоо тий хүүхдийн хүмүүжил яа гэвэл та түрүүлсэн шүү дээ. Хүүхд чинь одоо яг танаа бидний ирээдүй. Тэгэхээр ямар зөв Монгол хүнийг бүтээж яаж зөв Монгол хөгжнө гэж би дотроо боддог. Тэгээд яг би хүүхдийн яриа руу ороход ингээд эсвэл нөгөө өмнө яг монголчуудыг юу ч боддог гэдэг асуухаас өмнө бас монголчуудыг ингээд хариулдаг. Тэгээд та хэд яг нөгөө монголчуудаа хамт амьдарсаараа баг нүднээс нь юу асуух гэдэг нь бүр таамаглаад байна уу? Монголчуудыг бүр тийм их сайн мэддэг болсон юм шиг надад санагдлаа да. Яг миний асуултыг ингээд төрүүлж хариулад байна л да. Тэгэхээр одоо яг нэг хүүхд гэд ингээд ярахад нэг тийм л зан араншингаа нэг монголчууд хүүхдүүдтэй өвлүүлчээсээ нэг тийм л тэг сайн чанарыг эсвэл тийм л дадал зуршлаа монголчууд ингэдэг нэг авч үлдээ тэрийгэ нэг таягдаад хайшуул гэдгийг сая яг асуух гэсэн л да. Энэ дээр зүгээр нэмж хариулах зүйл байна уу? Гумаар бол дөрөвнөө яг л хариуллаа тий. Миний дөрөвчийн асуулт нь. Надаас би одоо нэмж ярих хэрэгтэй тэр энэ. Та бол яг тэгэл хариулчлаа л да. Одоо монголчууд ерөөсөө ингэдэг нэг архиныхаа хэрэглээг жоохон татчууд ер нь их болохоо тань гэдэг ингэ төрүүлээд хариулаа. Тэгээ хүүхдүүд ч гэсэн одоо мэдээж эцэг их бол хижээж хүүхдүүдэг тийм ээ. Аль болохоор өөрөөхөө байгаа одоо юмнаас байгаа мэдлэгээс илүү суралцах, илүү амжилт хүрээсэ гэж боддог. Тэгтээ тэрний төлөө би ч гэсэн одоо хоёр хүүхдийн эцэг хүүхд. Би л надаас бол их юм хамаарна. Одоо ерөөсөө гэр бүлийг золоодох шава хүн шүү дээ. Ир хүн бол би бол ялангуяа эрэгтэй хүмүүстэй хандаж хэлж байгаа шүү. Яг үнэ хэлгээд бол. Одоо магадгүй зарим шүүмжлэх бах тий. Эрэгтэйчүүдийн одоо ерөөсөө нийгэм бол тийм ээ. Ер нь Азийн нийгэм бол жоохон тийм байгаа шүү дээ. Одоо эрэгчүүдийн одоо илүү давангаа тийм ээ. Одоо нийгэмд оролцоо байдаг. Тэгэхээр одоо их хурлаас ахуулаад одоо жишээ байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр одоо би эрэгчүүдийн хувьд бол нилээ одоо өлгөр жишээ бол чадхаар ялангуяа одоо үр хүүхдүүд өмнө бол бидний хувьд бол одоо маш том өрг гэж одоо тэгтээ их сайхан сага юм байна. Одоо би гэр өглөө хүүхдээ сургууль руу өргөж өгөх явдтыг тэгээд айгүй хариуцлагатай одоо аав нар одоо бүр ээжээс илүү тийм ээ. Монгол аав нар зөндөө тийм хүмүүс байна. Тэ бүгд ингэ яаж байгаа юм биш үү? Тийм. За тань аюургад одоо манай оролцогчдоос асуух сонирхсан. Би зүгээр нэг ч бодож байна. Би нэлээ олон гадаад хүмүүсийн Монголын тухай бичсэн зүйл зурагтаар радиогоор ярьсан юмнуудыг уншсан, сонссон. Тэгээд миний анзаарснаар Европууд юм уу, Америкууд голдуул их магтж байгаа юм шиг байна. Ер нь бидний хувьд одоо тэр тусмаа одоо бидний хувьд гэж миний анзаарч байгаа бол инээсэн бүхэн найз биш, уралсан бүхэн дайсан биш гэж одоо тийм нэг одоо хандлагыг л одоо авч ашиглах хэрэгтэй гэж би бодож байна. Тэгээд мэдээж хэрэг алива үндэсний одоо сайн талч байна, муу талууд ч байна тий. Тэгээд хамгийн гол нь монголчуудын хувьд одоо монголчууд миний утгад яг Европ, Азийн дунд байгаа учраас тэгэд монголчууд бол хинтээ учраа олж чадна.
Тэгэд бидэн ч гэсэн монголчуудтай хэрвээ Европ улсуудыг ярих юм бол тий энд хүмүүсийг ярих юм бол тэр тусмаа тий бид бол монголчуудтай уулзрал чадна. Бидэнт одоо ямар нэгэн тийм сөрхий одоо маргаан ч юм уу сөрхий одоо үйл ойлголцох явдал байхгүй гэж би бодож байна. А тэгэд миний санал манай анх одоо ирсэн энэ зочин дахиад нэг ашиглая гэж бодож байна. Одоо Монгол дүү хөгжим дүү. За. Бэлэкэн. За ингээд өнөөдөр энэ одоо би Монгол хайртай нэвтрүүлгийн маань урилгыг хүлээж аваад тэгээд 7 хоног бүрийн одоо яг энэ 5 гаргийн 21 цаг 40 минутад ба MSC телевизэд яг энэ тайзан дээр байж байгаа та бүгдтэй их баярлалаа. Ирэх 7 хоногийн ажилд амжилт хүсье. Тэгээд бүгдээрээ дараагийн 7 хоногийн дахиад энэ 5 гаргийнхаа орой уулзцай шин сэдвэр, шин гоё үйл явдалтай тэгээд уулзцай. Үзэгчдтэй хамтарч хэлэхэд бол манай нэвтрүүлгийн талаар санал хүсэлтэй. За дээр нь одоо манай оролцогчдоо сонирхсан асуулт байвал манай MSC телевизийн пэйж хуудасаар дамжуулаад асуугаарай. Бас бидэнд Монголд амьдарч байгаа өөрийнхөө Монголд амьдарч байгаа түүх, ажил, соёл урамжлалынхаа тал одоо өөрийнхөө сурсан зүйл хийж байгаа ажлынхаа талаар бидэнтэй нэгдэж ярилцахыг хүсэж байгаа. Гадаад иргэд байвал бас чөлөөтэй гэдгийг хэлье. Ингээд нэвтрүүлэгт хамт байсан үзэгч та бүхэн баярлалаа. Хүчтэй сайхан өнгөрүүлээрэй.